Сайн байцгаана уу? Манай компани нь 2015 онд үүсгэн байгуулагдаж, Монголынхаа зах зээл дэлхийн жишгт нийцсэн загвар дизайн бүхий эко хэрэглэхэд хялбар, удаан хугацааны хэрэглээ даах үз чанарыг Монголдо түгээх зорилготойгоор бэлэн тавилгад болон захиалах тавилгын үйлчилгээг монголчуудад зориулан хөгжүүлж 10 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулсан Space Brain байгаамаа. За, тавилгын 70% бүрдүүлдэг түүхийд буюу хавтан материалыг та бүхэндээ танилцуулж байна. Бидний ашиглаж байгаа хавтан материал нь E0 болон E1 зэрэглэлийн хүний биед хор нөлөөгөө хавтан материал байгаа. За, хавтан материал нь өөртөө формальдегид гэх хор бодисыг агуулдаг ба бидний ашиглаж байгаа хавтан материал нь 0.7 ppm буюу дэлхийд хамгийн бага хэмжээгээр формальдегид бодисыг агуулсан гэдгээрээ давуу талтай. Айл бүрд дунджаар 250 кг орчим эд тогшил гал тогоонд нь байдаг гэсэн судалгаа байд юм бэ. Түүнийг яаж хэрхэн зөв төлөвлөх вэ гэдэг аргаас танд хуваалцъя. Үндсэн 5 хэсэг хуваагдана. Эхний хэсэг нь хүнс хадгалах хэсэг, цав суулга хадгалах, цэвэрлэх хэсэг, бэлтгэх хэсэг, тавт нь хамгийн сүүлд боловсруулах хэсэг байгаа. Ийм таван дарааллын дагуу шийдэж өгснөөрөө тоондоо өнгөрүүлэх цагийг маш хэмнэж өгөх байгаамаа. Одоо энэ хэсэг болохоор Австри улсын Blum брендийн тавилгын 20% бүрдүүлэгч зам, нугас, өргөх системний хэсэг байгаа. Тоноглолын хэсэг байгаа. За, энэ болохоор Blum-ийн өргөх систем автомат. Ерөнхийдөө айлууд бол dead box-ын зөвхөн ашигладаг.